оюун билгээ нээгээвээс та өөрийгөө сонсохтун. Оновчтой мэдээлэл авахыг хүсвээс 16-17-оос асуу. Юби зовлох 16-17. Сайн бацхан өрх юм үзэгчтэй үзэгч та бүхэндээ шинэ 7 оног шинэ өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр эх холбоо олон нийтийн цаг нэвтрүүлгээрээ үзэгч та бүхэндээ хэрэгцээтэй мэдээллүүдийг бэлтгэх үүрэгээр зорддог хэлээ. Тэгэхээр эх холбоо олон нийтийн цаг нэвтрүүлэгт маань үзэгчтээс маань хамгийн их ирүүлдэг асуулт бол ялцчгүй нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалтай холбоотой асуултууд байдаг. Энэ үднээсээ үзэгч та бүхэндээ мэдээллийг яг албаны хүмнээс нас тодорхой их сурвалжтайгаар яг баттай мэдээлэл хүргэх үднээс бид бүхэн нэвтрүүлэгтээ зочин урьж оролцуулаад байна. Тэгэхээр өнөөдрийнхөө зочныг үзэгч та бүхэндээ танилцуулъя. Тэгэхээр нийгмийн даатгалын бодлогын хэрэгжилт судалгааны газрын ахлах мэрэгжилтэн лавд орж үзэгч та бүхэнд манаас мэдээлэл зөвлөгөө өгөхөөр нэвтрүүлэгт өргөдөж оролцоод байна. За тэгэхээр танд энэ өглөөний мэндийг хүргэхэд бид бүгд юм бас урилгыг авч хүлээрсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Сайн байцгаана уу. За тэгэхээр энэ хавар бол нийгмийн даатгалын тухай хуульд бол нэлээд хідэн өөрчлөлтүүд орсон тийм ээ. За энэ өөрчлөлтүүдээр бас иргэд маань бас эргэлзээтэй байгаа талуудаас маш их байна. Энэ үднээс бас ямар ямар шинчилсэн одоо зүйлүүд энэ хуульд багтаж орсон юм бэ? За тэгэхээр ер нь бол Монгол Улсын нийгмийн даатгалын тухай хууль маань өөрөө 1994 онд батлагдсан. Улс их хурлаас батлагдаад 1995 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж Монгол Улсад хэрэгжиж эхэлсэн юм багц хууль байдаг. Нийгмийн даатгал маань өөрөө 5 төрлийн сонтой байдаг. За тэгээд тэр 5 төрлийн сондоо тохируулсан бас тийм 5 одоо дагалт хуультай нийгмийн даатгалын одоо толгой хууль буюу ерөнхий хуультай ийм багц хууль байдаг л да. Тэгээд энэ хуульд маань 2015 он, 16, 17 онод бол бас нэлээд хэдэн төрлийн өөрчлөлтүүд бол жижиг өөрчлөлтүүд бол орсон байж байгаа. За дээрэс нь одоо манай хууль энэ шинжилсэн найруулга маань одоо бас энэ улс их хурлаар хэлцэгдээд явж байна. Тэгэхээр манай хууль дээр бол одоо 17 онд орсон өөрчлөлт гэх юм бол 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжихээр ингээд нэлээд хэдэн төрлийн өөрчлөлтүүд бол зарчим шинжин нартай өөрчлөлтүүд орчлоо л доо. Тэгээд энэ шинэ орсон заалтууд маань дандаа 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж хэрэгжихээр байгаа. За энд бол одоо жишээлх юм бол малчин хувирах хөдөлмөрчлөгч нийгмийн даатгалын шинтглийг нэг удаа нөхөндлөх тухай тийм утаа агуулгатай хууль байна. За дээрэс нь одоо тэтгэвэр авагч нарын тэтгэврийн насны холбогдлолттой заалтууд одоо шинжлэгдэж орлоо. Мөн одоо малчтын тэтгэвэр тогтоох насыг бас одоо хөтлөгсөн ийм заалтууд орлоо. За дээрэс нь мөн одоо жирэмсэн амарсны тэтгэмж авах одоо эхчүүдийн нийгмийн даатгалын шинтглийг одоо эрхэн төлөх талаар бас иймэрхүү төрлийн хуульд бол өөрчлөлт орлоо. Мөн 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд ажиллуулагч олон даатгуулагчийн мөн сайн дурын даатгуулагчийн нийгмийн даатгалын шимтгэл төлөх хувьчаа бол бас өөрчлөлт орсон байгаа. Тэгээд эдгээр бүх заалтууд маань өөрсдөө одоо 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж Монгол улсад бол хэрэгжихээр байгаа. За мөн одоо манайх өөрсдөө бас манай нийгмийн даатгалын хуулийн шинжилсэн найруулга маань одоо улс их хурлын байнгын хорооны хуралдаанаар бол ороод одоо хэлцэгдгээр болоод мөн нэгдсэн чуулганаар бол энэ намрын чуулганаар хэлцэгдгээр ингээд одоо хуулийн төсөл маань бол явж байгаа. За энэ хуулийн шинжилсэн хуулийн найруулган дээр маань бол бас нэлээд хэдэн төрлийн одоо шинжилтэй холбоотой даатгуулагч, ажилтолгогч, нийгмийн даатгалын сангаа хамгаалсан, за мөн даатгуулагч, ажилтолгогчдээ одоо эрх хөшгийг хамгаалсан шин шин төрлийн заалтууд бол манай энэ хуулийн төсөл дээр бол орчихсан ингээд явж байгаа. За тэгэхээр иргэдтэй манаас хувьд бол хамгийн хэрэгцээтэй мэдээлэл бол ялцчгийн тэтгэврийн насыг хэрхэн яаж тогтоосон бэ тийм ээ? Эхлээд бол тэтгэврийн насыг нэмнэ гэж ярьж байсан. За сүүлд бол 30-35 жил одоо усад ажилласан тохиолдолд бас тэтгэврт гарах боломж байна гэдэг. Тэгэнгүүт 48-53 настай даач гарах боломжтой гэсэн юм зүйлүүд яригадаг байгаа шүү дээ. Энд дээр бас ямар сонголт иргэдтэй манаас үүссэн юм бэ? За тэгэхээр Монгол Улсын одоо нийгмийн даатгалын сангаас олох тэтгэврийн хэмжээний тухай хуульд маань яг өнөөдрийн одоо 17 оны байдлаар бол даатгуулагч иргэдийн тэтгэвэр тогтоох насны болцлыг зааж өгөхдөө ер нь бол одоо эрэгтэй эмэгтэйгүү 60 нас юм байна шүү дээ. Энэ бол 1994 онд батлагдаж 95 онд хэрэгжснээсээ хойш ерөөсөө тэтгэвэр тогтоох нас маань 60 нас. Хэрвээ эмэгтэй хүн өөрөө хүсэх юм бол 55 настай одоо өндөр насны тэтгэвэр тогтоолгож болохоор ингээд заасан байдаг. Тэгээ яг хөө манай иргэд маань бол эмэгтэйчүүд маань бол 55 насаа хүрээд өөрөө хүсээд тэтгэврээ тогтоолгож юм. За мөн одоо түүнээсээ хойш 60 насаа хүрээд тэтгэврээ тогтоолгож байгаач тийм иргэд бол байдаг л да. Тэгэд сая тэр нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн хэмжээний тухай хуульд одоо орсон өөрчлөлтөөр бол
тэтгэвэр тогтоох насыг одоо жил тутамд 6 сараар нэмэгдүүлээд 2027 он гэхэд одоо эрэгтэй хүмүүсийн нас 65 нас, эмэгтэй хүмүүсийн нас бол 60 наснд хүрэхээр ингэж бол хууль бол батлагдсан байж байгаа. Нийгмийн дотлын сонгоос бол тэтгэвэр хэмжээний тухай хуульд тэтгэвэр тогтоох насны одоо болцлыг ингийн байдлаар бол өөрчлөлт тусгаж улсын хурлаас бол батлсан байж байгаа. За энэ хууль маань бол 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж хэрэгжин. За тэгээд жишээлх юм бол одоо 18 онд 55 нас хүрэх эмэгтэй хүн эрэгтэй хүн ялгаа байхгүй одоо жилд 6 сар нэмэгдэн гэхээр бол 55 нас 6 сартай юм уу 60 нас 6 сартай юм уу ингээд жил болгоо ингээд нэмэгдэл жилд нэг 6 сараар нэмэгдээд явах нь шүү дээ тухайн хэдэн онд тэр хүн тэтгэвэр тогтоох юм 18 оноос эхлээл 6 сараар нэмэгдэж явж байгаа бол магадгүй 19 онд одоо 55 нас хүрэх эмэгтэй хүн бол 66 настай ч юм уу те ингээд тогтохоор бол энэ хууль бол батлагдсан Монгол Улсын их хурлаас бол батлсан 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс бол хэрэгжихээр байгаа. За таны саяа асуусан одоо тэр 30 жил 35 жил гэж байгаа бол одоо манай энэ шинээр батлагдах гэж байгаа энэ хуулийн төсөлтөр бол явж байгаа. Тэгээ улс их хурлаас бол байнгын хорооны хурлаар өмнө нь бол хилцүүлэг нь хийгдчихсэн. Одоо тэг нэгдсэн чуулганараа хилцсгэр ингээд тэр хуулийн төсөлтөр бол байгаа. Яг одоо өнөөдрийн байдлаар бол харахан хууль бол батлагдаагүй байгаа гэсэн үг шүү дээ. Ямар ч бас хуулийн төсөлтөр бол явж байгаа. Зөв яг хуу тэрний нэг онцлог нь бол эмэгтэй хүн одоо 30 жилээс доошгүй шимтгэл төлсөн байх юм бол эрэгтэй хүн 35 жилээс доошгүй тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн байх юм бол яг нь тэтгэвэр тогтоох одоо нас харалцахгүйгээр тэтгэвэр тогтоох тэр болцлыг хангана гэсэн хуулийн төсөл дээр бол заалт явж байгаа. Гэхдээ энэ бол яг л одоо эмэгтэй хүн болгон 48 настай, эрэгтэй хүн болгон 53 настай ч гэдэг юм уу тэгж гарна гэсэн үг бол биш шүү дээ. Тэр хүн хэдэн наснаасаа эхлээд нийгэм даатгалын шимтгэл төлсөн байдгийг үнэхээр 18 настайгаас эхлээд нийгэм даатгалын шимтгэл төлөөд тасралтгүй 30 жил ч байдг юм уу 35 жил ч байдг юм уу төлсөн тохиолдолд гэсэн санаатай тийм одоо хуулийн төсөл дээр заалт бол явж байгаа. А энэ бол намрын чуулганаар их хурлаар бол батлагдах байха. Ямар ч бас хуулийн төсөл дээр бол явж байгаа. За тэгэхээр иргэд маань бас энэ тал дээр бас эргэлзээтэй байсан болоод мэдээллүүдийг хүлээн авсан баха гэж бодож байна. Тэгвэл бас энэ хавар за бас сонголын өмнөхөнтэй бас тэтгэврийн хэмжээ доод хэмжээндээр бас өнгөн дүн бол нэмэгдсэн шүү дээ тий. Энэ тал дээр бас мэдээлэл өгөөч. За тэгэхээр ер нь бол одоо Монгол Улсад тэтгэвэр нэмэгдэхэд бол засгийн газрын тогтоол гарч нэмэгддэг нэг бол тий. Эсвэл бүр одоо тэтгэврийн нийгмийн даатгалын сангаас болох тэтгэвэр хэмжээний тухай хуульд өөрчлөлт оруулаад одоо тэтгэвэр бодох одоо үндсэн суурь аргачлалыг өөрчилсөн тохиолдолд бол тэтгэвэр өөрчлөгдөх бах. А түүнээс наан бол засгийн газрын тогтоол гарч ирж тэтгэвэр нэмэгддэг. Тэгэхээр яг одоо өнөөдөр энэ 2017 онд бол тэтгэвэр нэмэгдэх тухай тийм шийдвэр засгийн газраас гараагүй. Энэ онд бол тэтгэвэр нэмэгдээгүй байгаа. Одоо өнөөдрийн байдлаар бол бүрэн тэтгэврийн доод хэмжээ 251,000, хувьтэнцүүлсэн тэтгэврийн доод хэмжээ 216,000 байгаа. За тэгээд дундаж тэтгэврийн хэмжээ бол 306,000 хувьцааны юм тэтгэвэр бол Монгол Улсад байна. За тэгээд өндөр тэтгэвэр авч байгаа хүмүүс ч бас байдаг л да. Тэгээд тэр хүмүүсийн тэтгэвэр бол нөгөө олон жил шимтгэл төлсөн, өндөр орлогоос буюу өндөр цалин өснөөс шимтгэл төлсөн хүмүүсийн тэтгэврийн төр бол бас өндөр байх тохиолдол бол байдаг. Тэрнээс чинь 2017 онд бол яг тэтгэвэр нэмэгдтэй холбоотой шийдвэр бол засгийн газраас өнөөдрийн байдлаар бол хараахан гараагүй байна. Тэгэхээр энэ бол улсын хурл дээр бас энэ хуулийн төсөл багтаад хэлцэгдэж байгаа зүйлс юм бол нэг юм байна тийм ээ. Тэгэхээр энэ талаар бол бас үзэгчт маань яг одоо батлагдсан гэж ойлгоод тийм ээ хизэнээс энэ тэтгэвэр нь орох вэ гэж одоо бодож исэн бол яг одоо төсөлийн тогтоол бол гараагүй л байгаа гэсэн үг тийм ээ. Өнөөдрийн байдлаар бол бидэнд одоо ирээд тийм даалгавар бол ирээгүй байна л гэсэн үг. За тэгэхээр эх холбоо олон нийтийн шууд нэвтрүүлэг маань үзэгч та бүхэн шууд хурж байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийн шууд утас 1919 тгээс гэсэн утсаар холбогдоод үзэгч та бүхэн манаас өөрсдөө хэрэгцээтэй мэдээллүүдээс одоо зочноос маань тодруулж асуух боломжтой байгаа. За бидэнтэй үзэгч холбогдож байна. Бас өнөөдрийн нэвтрүүлгийн эхний үзэгчээ хүлээн авцгаая. За сайн байна уу та? Hello. За та шууд нэвтрүүлгийн утсанд холбогдлоо. Та ямар мэдээлэл зөвлөгөө авах вэ? Би энэ одоо хүүхдтэй их нэг нэг тэтгэвэр өөрчлөлт хийх гэсэн шүү дээ. За. Одоо хүүхдтэй их өөрчлөлт нөгөө нэг 20 жил ажиллаад тэтгэвэр гаргасан шүү дээ. За. Та 90-ийн оны юм ярьж байна уу те? Байна уу? Байна байна. Таныг сонсож байна. А за. Яг одоо хүүхдтэй их нэг 20 жил ажиллаад тэтгэвэр гаргасан шүү дээ. За. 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 Тэгэхэд би тэтгэвэр гаргасан юм аа. 90-ийн онд гарсан уу та? 91-2 оны үед гарсан уу? За, энэ тэр ажил гаргасан байхад би одоо яг тэрийг бол сайн мэдэхгүй юм. За. Тэгээд хадгалах хөвөг мэдхгүй зарлалаа болох хадгалчихлаа. Тэгээд юу яах вэ? А нөгөө юу жилийн нөгөө нөхөж олно гэж олгоно гэж ихэд очиж нөгөө нийгмийн даатгалаас асуусан чинь өө
нөхөн болгоор авч ирсэн эрсдэл бүс гарсан хүмүүс бол тийм ээ жилд нэмж өгөхгүй гэж хэлсэн байхгүй юу. Тэгэхээр нөгөө тийм байгээ тэлчээр нагсан байсан чинь харин жилийн нэмэд өгсөн байна. Сүүлийн тэрийн мэдлэггүй үди болгочихжээ. Тэгтээ байшгүй дээ. Тэр гэлгүүр нөхөн болгоорыг тэрийг биднээс ямар ч санал агуулгүйгээр шууд одоо дэлгүүр олохгүй байлаа нөхөн болгоор олохгүй байлаа гэжсэн тэгэл таарын нас төрлөө гэж дэлгүүр таны дэлгүүр гэж ингэж тогтоогоод өгчихсэн байхгүй юу. Тэгэл одоо энийг үлдсэн тэнийг сүүл нэмхээ гişүүдээс л санал юу гаргаж ижил нэмэлсэн нэмшгийг юм л ойлгосон л да би энийг үчиг ойлгоогүй. Тэгээ тэрийг яагаад атмосфер нэмчих болоогүй юм бэ? Өөрөө шууд дэлгүүр тогтоочоод дараа нь нөгөө нэгэ боллоо гэж хаачаад дараа нь ахиад дэлгүүрийг чинь тогтоочлоо гэж атмосфер нэмчин болох тэр жилийг бол тэр хоол нэмж болохгүй юу? Одоо уул нь хугацаанаас нь би юм хатарсан л байх юм да. Эхний одоо надад бас нэг хэдэн төр үүсдэг чинь юу хэрэгтэй л байх юм. Та хамгийн доош юм. Та хэдэн онд төрсэн юм бэ? А? Та хэдэн онд төрсэн юм бэ? Би 50 онд төрсөн хүн. За. За баярлалаа таны асуултыг хүлээн авлаа. Та шууд нэвтрүүлгээрээс хариултаа аваарай. За тийм тэгэхээр энэ ажилласан жил тэтгэврийн дотоодлын шимтгэл нөхөн тооцохтой холбоотой асуулт ирүүлсэн юм байна л да. Тэгэхээр энэ ажилласан жил тэтгэврийн дотоодлын шимтгэл нөхөн тооцох тухай хууль маань 2012 онд одоо батлагдаад 2012 оны 8 дугаар сард батлагдаад тэгэл одоо 2013 оноос эхлээд ажилласан жил тэтгэврийн дотоодлын шимтгэл нөхөн тооцохыг бол одоо 1990 оноос 2000 оны дуустал ингээ 11 жилийн Монгол улсад одоо энэ даатгуулагч нараас өөрсдөөс нь хүсэлтийг гаргуулад тэгээд одоо энэ тэтгэврийн дадлын шимтгэлийн нөхөн тооцож улсад ажилласан жил тэтгэврийн дадлын шимтгэл төлсөн жил гэдэгт ингэж оруулж тооцсон юм байна. За тэгээд энэ нөхөн тооцоход бол тухайн үед одоо тэтгэвэр авч ирсэн бол бас тэр ажилласан жил тэтгэврийн дадлын шимтгэлийн нөхөн тооцох тухай хуульд маань өөрөө тухайн үед одоо жишээлх юм бол ажил хөдөлмөр эрхэлж ирсэн бол за тэтгэвэр авч ирсэн бол мөн одоо хэрттүүгийн тэтгэвэр авч ирсэн бол за дээрэс нь хорихоо эдэлж ирсэн бол за суралцж ирсэн бол гэдэг энэ жилүүдийг бол энэ оруулах боломжгүйгээр анханасаа хийгдсэн хууль л да. Тэгээд тэрийг баримтлаад бол 2013 оноос эхлээд манай байгууллага одоо манай эрүүлэнд нийгмийн даслын байгууллага маань өөрөө засгийн газрын хэрэгжүүлэх чагнадлаг дээрэс гарсан одоо хууль дүрмийг бол бид нэр хэрэгжүүлэх л үүрэгтэй юм байгууллага байдаг. Тэгээд энэ хуулийн дагуу тэтгэвэр авч ирсэн гэдэг үндслэлээр нь бол анх одоо энэ бүртгэхтэй бол тэр үед одоо 91-2 оны үед олон хүүхдтэй ээжүүдийг бол нас харгалцахгүйгээр 20 жил улсад ажилласан. Тэгээд дөрвөөс дээш хүүхдтэй байвал нас харгалцахгүй гарч ирсэн. Тэгээд тэр үед бол одоо залуухан залуухай ээж нар бол тэтгэврээ тогтоолгоод ингэ явж ирсэн. Тэгээд энэ хүний хувьд бол 50 насаа хүрээд гэхээр 2000 онд 1950 онд төрсөн гэдэг чинь 2000 онд 50 насаа хүрээд тэгээд одоо нэг хэсэг тэр нөгөө 91-с 92 оны үед тэр хуулийн дагуу нас харгалцахгүй болон хүүхдтэй их юм болцлоор тэтгэвэр тогтоолгосон иргэдийн маань 1997 оны 2 дугаар сараас эхлээд 97 оны 2 дугаар сараас эхлээд нөхөн олгор гэж юмд шилжүүлээд тэгээд тэр хүн одоо хязгаар 50 насаа үрдгийг тэрийг нь болтол нөхөн олгор гэж юмд шилжүүлж явж хагаад тэгээд 97 оны 2 сараас хойшо тэр 50 нас хүртэлх хугацааг нь дараагаар нь тэтгэвэр тогтооход бол тэртээ тэр улсад ажилласан жилд нь оруулаа тооцоод явдгээ. Одоо өнөөдөр ч гэсэн тэгээд нөхөн олгорын хүмүүс бол одоо ерөнхийдөө бараг манад шилжээ дуусчлаа л да. А зөвхөн энэ хүний хувьд бол 2000 онд 50 насаа хүрээд одоо өндөр нас руу шилжсэн гэж ойлгоод 91 оноос эхлээд өндөр насны тэтгэвэр гэж авч явж хагаад 97 оноос нөхөн олгор шилжсэн. Тэгэхээр тэр ажилласан жил тэтгэврийн дадлын шимтгэл нөхөн тооцох тухай хуулийн дагуу уг нь манайх тэр нөхөн олгорт шилжсэн улсуудын нийгмийн дадлын шимтгэлийн 95 оныг нь хүртэл бол одоо нөхөд тооцоол өгсөн байгаа тэр хүний хувьд. А 95 оны 1 сарын 1-ээс хойшо 97 оны 2 сарыг хүртэлх хугацааны одоо 95 он бүтэ 96 он бүтэ 97 оны 1 сарын хугацааны тэр тэтгэврийн дадлын шимтгэлийг даатгуулагч өөрөө төлөх ёстой байхгүй юу? Тийм тэгэхээр одоо манай нийгмийн дадлын сангийн төсөвдөр бол энэ хүмүүсийн тэр 95-аас оноос хойшо тэр шимтгэл төлөх шинтгэлийн мөнгийг манай төсөвдөр суулгаж өгөөгүй тийм төсөв бидэнд байхгүй болохоор хүний өмнөөс бол тэр тэтгэврийн дадлын шинтгэлийн төлнө гэсэн юм бол байхгүй. А зөвхөн та 95 оноос өмнөх хугацааных нь нийгмийн дадлын шинтгэл нь төлөгдсөн эсхийг бол та ямар ч үсэн харьяалах орон нутгийнхаа эрүүлэнд нийгмийн дадлын хилц дээр очиод тэр ажилласан жил тэтгэврийн дадлын шинтгэл нөхөн тооцоолох програм дээр нь та бас өөрө тэрийг шүүлгэж үзээрэй. Тэгэд хэрвээ тэр хугацааны 95 оноос өмнөх хугацааны юм чи бас юу 95 оноос өмнөх хугацааных нь одоо юу мөнгө төлөхгүйгээр өөрийнх нь хүсэлтийг аваад одоо шинтгэлийн төлж ирсэн юм л да. Тэгтээ бас одоо манай энэ
тэтгэр авагчнаар бас энийг бас дутуу ойлгосон мэдээлэл дутуу байсантай холбоотой юм болов. Тэрнээс ч болоо бараг 2 жил гарангийн хугацаанд энэ олон хөвгтэй ээжүүдээс хүсэлтийг хүлээж аваад мөнгөний төлөөлөлд тэгээд ингээд оруулаад дээрээс нь тэр нэмэгдсэн хугацаагаар нь тэтгэрийг нэмэгдүүлэн олгож байгаа олгож байсан. Тэгээд 2017 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд ажилласан жил тэтгэврийн дадлын шимтгэлийг нөхөн тооцох тухай хуулийн үйлчлэлийг зогсоогоод иргэдээс одоо хүсэлт хүлээж авах энэ ажлыг бол хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын тушаалаар бол энэ ажил бол зогссон байна. За тэгэхээр үнтэй албатаас нэгэн мэдээлэл бас дахиж талсруулж асуухад энэ төрөс хүүхдийн тоогоор бол ажилласан жилийг нэмэхээр бас ийм хуулийн залт батлагдсан гэсэн энэ тал дээр бас ямар мэдээлэл байх вэ? За тийм тэгэхээр түрүү бас хэлсэн 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд манайд бол бас нэлээд эдэн төрлийн одоо шинээр хуулийн заалтууд бол хэрэгжчихлээр байгаа. Энэ бол цоо шин заалт. Манай нийгмийн дадлын сангаас болох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль цоо шинээр орж ирсэн заалт байгаа. Тэгэхээр энэ бол төрүүлсэн хүүхдийн тоогоор 4 буюу түүнээс дээш юу 3 буюу 3 хүртэл настайд нь үрчилж авсан буюу одоо төрүүлсэн хүүхд одоо төрүүлсэн хүүхэд нэгдүгээр тийм ээ хоёрдугаарт 3 хүртэл настайд нь үржилж авсан хүүхдийг бол тэр хүүхдийн одоо өөрийнх нь төрүүлсэн хүүхдтэй адилтгаж үздэгэлтэй манай одоо энэ нийгмийн даатгалын тухай хуулийн дээр тэгэхээр бол өөрийнх нь төрүүлсэн юм уу эсвэл 3 хүртэл настайд нь үржилж авсан хүүхдийн тоогоор шимтгэл төлсөн хугацаанд ирнэ 1 жил 6 сарыг 1 жил 6 сарыг одоо жишээл 3 хүүхдтэй хүн байлаа гэхэд бол 4 жил 6 сарын хугацааны юуг бол нийгмийн дадлын шимтгэл төлсөн хугацаанд оруулалт тооцож нэмэх нь вэ шүү дээ. За тэгтээ бол манай нийгмийн дадлын байгуул нийгмийн дадлын сан гэдэг бол өөрөө даатгалын сан учраас энэ хүмүүсийн одоо тэр нэмэгдэж орж ирж байгаа жилийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг бол бас улсын төсөөс төлж өгөх ёстой. Даатгалын сан дээр зүгээр ингээл хийсвэрээр одоо жишээлбэл би 2 хүүхдтэй тэгээ одоо чинь над дээр ихэд 3 жил бол нэмэгдэхэр байгаа зэ. Тэгэхээр миний одоо энэ 3 жилийг бол бас тэр 3 жилд ногдох одоо нийгмийн дадлын шимтгэлийг нь улсын төсөөс манай нийгмийн дадлын сан дээр төлж өгснөө үндсэн дээрээс энийг бол нэмэгдэх боломжтой гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бол за 2018 оны одоо нийгмийн дадлын сангийн төсөвт бол мэдээж энэ бол тусах хэрэгтэй байх. Дээрэс нь энэ мань өөрөө 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд одоо хэрэгжихээр ийм хуулийн заалт байгаа. Тэгэхээр бол хууль бол ямар ч байсан батлагдсан. Тэгээд 18 оны 1 сарын 1-ний өдрөөс өмнө нан бол одоо энэтхэ холбоотой засгийн газрын тогтоол өгдөг юм уу эсвэл дүрм журам байдаг юм уу хуулийг дагаж гар одоо нэг хууль батлагдхад тэрний ард цаавал дүрм журам цаавал нэг тэр зохицуулсан зохицуулалт бол давалдаж гардаг л да. Тэгэхээр тэрийг бол одоо өнөөдрийн байдлаар бол манай эрүүлэн нийгмийн дотоодын ерөнхий газарт бол энэ байдлаар ирсэн дүрм журам тогтоолч гэдэг юм уу тийм одоохондоо бол эрэг байна. А зүгээр энэ бол 18 оны 1 сарын 1-ээс хэрэгжих учраас нам нь бол энэ дүрм журам тогтоол зааврын үеийн тэр бол манад ирэх ёстой. Тэгэхээр үнтэй уялдаад бас яг хүүхдэд харж байгаа хүүхдэд төрүүлсэн ээжүүдэд бас сар хулганых нас нийгмийн даатгал энэ усаас төлнө гэдэг байгаа шүү дээ тийм. Энэ бас мөн адил нэг эх оны 1 сарын 1-ээс эхлүүлээд хэрэгжиж эхлэх гэсэн үг үү тийм ээ. Тийм. Тэгэхээр энэ заалт маань өөрөө бас мөн одоо Монгол Улсын нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд бас шинээр орж ирсэн заалт л да. За тэгээд тэр нь юу гэхээр ер нь бол хуучин бол хүүхд төрүүлсэн эхийн одоо чөлөөтэй байх хугацаанд нь ажиллуулагч нийгмийн дадлын шимтгэлийг төлдөг байсан. Тэтгэврийн болон тэтгэмжийн даатгалын санд. За тэгээд тэр хөдөлмөрийн хувьд бол тухайн ажилтан 3 нас хүртэл одоо хүүхдээ асрах, хүүхдээ харах чөлөө эдлэх тийм эрхтэй учраас тэр даатгуулагч их маань өөрөө ажиллуулагчтай өргөдөл хүсэлтээ гаргасан тохиолдолд тэр 3 жил хүртэл хугацаанд тэтгэврт тэтгэмжийн даатгалын шимтгэлийг нь байгууллага нь төлдөг байсан. За энэ бол энэ хуулийн заалт бол хэвээрээ энэ дээр нэмэгдээд хэрвээ одоо энэ даатгуулагч сайн дүрийн даатгуулагч байж хаад манай нийгмийн даатгалын сангаас уу тэтгэмжийн даатгалын сангаас жирэмсэн амарчсны тэтгэмжийг авсан даатгуулагч байх юм бол манай тэтгэмжийн даатгалын сангаас тэр 3 жилийн хугацааных нь нийгмийн даатгалын шимтгэлийг нь одоо манай сангаас төлжөхөр ийм хуулийн заалт батлагдсан. Энэ бол цоо шин заалт. Хоёрдугаарт нь гэж ирэхэд хэрвээ энэ даатгуулагч ёо энэ хүүхд төрүүлсэн ээж маань хүүхдээ 3 хүртэл настайд нь хараад ажил эрхэлдэггүй, дээрээс нь сайн дүрийн даатгал төлдөггүй ийм одоо бас ээжүүд бас байна л да. Ийм хүмүүсийн тэтгэвэр тэтгэмжийн даатгалын шимтгэлийг 50% нь одоо төрөөс 50% нь тухайн их одоо өөрөө төлөхөр ийм хуулийн заалт бол шинээр бол батлагдсан байж байгаа. За тэгээд энэтэй холбоотой мөн л одоо бас манай одоо нийгмийн даатгал сангийн 2018 оны одоо төсөвийн тухай хуульд бол одоо энэ дээр бол бас тодорхой юмнууд бол тусч өгөх байхын хуультай холбоотойгоор энэ бол цоо шин заалтууд л манай дээр шинээр орж ирсэн гэсэн үгтэй. За бидэнд үзэгч хад бодож байгаа үзэгчийн асуултыг үлээвээ.
За сайн байна уу та шууд нэвтрүүлэг утсанд холбогдлоо. Алло. Байна байна таныг сонсож байна. Алло. Байна. За та бидний утсантай утсаараа холбогдоорой. Өвөрийн юм асуу. За боллоо яг та юу талаар асуух вэ? Ой тэгвэл тэмч. За. За бидний асуултаас та тодорхой ирүүлээрэй. Ирүүлэн хөө энгийн байгууллагат 11 жил ажилласан. Аа. За тэр энэ цаасанд 12 жил ажилласан. Аа. 2 жил ажилласан. Тэгээ одоо 49 настай төлөв гац болохгүй энэ шинэ хуулийн өөрчлөлт оосно гэж асуух гэсэн. Цэргийн байгууллагатаа одоо ажиллаж байна уу? Чөлөөлөгдсөн үү? Ажиллаж байна. Одоо энэ 18 оноос гац болохгүй байвал За. За, ойлголоо баярлалаа. Таны асуултыг хүлээн авлаа. За. Цэргийн албан агчийн тэтгэврт хэмжээний тухай хууль гэж байдаг. За, тийм. Тэгэхээр цэргийн одоо нэгсэндээ Монгол улсад одоо тэтгэврт тогтоодог 3 4 төрлийн хууль байна л да. Тэгэд нэг нь болохоор нийгмийн даатгалын сангаас болох тэтгэврт хэмжээний тухай хууль. Энэ санхүүжилт нь нийгмийн даатгалын сангаас гарна. За, цэргийн албан агчийн тэтгэврт хэмжээний тухай хууль гэдэг нь за, санхүүжилт нь бол улсын төсөөс гарна. Нийгмийн халамжийн сангаас болох тэтгэврийн хууль гэдэг одоо тэрнтэй холбоотой нэг хууль байна. Мөн санхүүжилт нь улсын төсөөс гарна. Өөр өөр хуулиуд байна шүү дээ. Одоо 3 төрлийн хууль байна. 3 өөр сангаас одоо гэдэг юм уу. Ямар ч үс энэ 3 тэтгэврийн харилцааг зохицуулсан 3 хууль байгаа. Тэрний бол одоо энэ нийгмийн даатгалын сангаас болох тэтгэврт хэмжээний тухай хууль, цэргийн албан агчийн тэтгэврт хэмжээний тухай хууль хоёрыг манай энэ эрүүл мэндийн нийгмийн даатгалын байгууллага бол барьж хэрэгжүүлж иргэдэд тэтгэврт тогтоож болох энэ асуудлыг нь бол одоо зохион байгуулж одоо хийдэг гэсэн үг л дээ. Тэгэхээр бол ер нь тэр цэргийн албан хаагчийн тэтгэврт хэмжээний тухай хуульд маань бас энэ 2017 онд одоо бас өөрчлөлт орсон байж байгаа. За тэгээ энэ өөрчлөлт орсонтой холбоотойгоор сая энэ одоо даатгуулагчийн иргэний асуулт нь юу юм бэ гэхээр энэ сая тэр цэргийн тэтгэврийн хуулийн дээр орсон өөрчлөлтөөр цэргийн албан хаагчийн иргэний байгууллагад ажилласан жил буюу энгийн жилийг нь цэргийн рүү хөрвүүлдэг. Энэ заалт бол одоо хуучин зохицуулалтгүй тэр зохицуулах одоо харилцаанд бас учир дутагдaltaй байсан энэ хуулийн заалт бол нэг мөр болж орж ирж өнөөдөр хэрэгжиж байна. За ерөн цэргийн тэтгэврийн хуулийн дээр цэргийн жилийг энгийн рүү хөрвүүлэх, энгийн жилийг цэргийн рүү хөрвүүлэх ийм тийм тусгаалсан заалтууд байдаг юм. Тэгэхээр нэгсэндээ энэ хүний хувьд бол хоёр янзын боломж байна гэж би хэлэх гэж байна. Энэ юу юм бэ гэхээр нэгдүгээрт нь за эмэгтэй хүн бол цэргийн албан хаагч 20 жил одоо цэргийн албан хаасан. За дээрэс нь одоо 47 нас хүрсэн байх юм бол нас оролцохгүйгээр л цэргийн тэтгэвэр тогтоох хэрэгтэй. Аа 20 жил ажилласан бол нас оролцохгүйгээр байхгүй. Аа 20-оос доош 10-аас дээш жил 20 хүрээгүй жил байх юм бол 47 наснд хүрээд цэргийн тэтгэврийг одоо цэргийн албан хаасны тэтгэвэр юу цэргийн өндөр насны тэтгэврийг ингээд тогтоолга авах юм хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ хүний хувьд одоо 49 настай гэж ярьсан тийм ээ. Тэгээ 10 хэдэн жил бас цэргийн байгууллагт ажилласан гэж байна. Энэ хүний хувьд бол одоо цэргийн байгууллагаасаа чөлөөлөгдөж байгаа үндэслэл маань өөрөө цэргийн албан хаах насны хязгаарт хүрээд байдаг юм уу? Оронтой бүтцэхэн байгуулалтын өөрчлөлт юм уу? Эсвэл биеийн эрүүл мэндийн байдлыг одоо энэ 3 нөхцөл байна шүү дээ. Оронтой бүтцэхэн байгуулалтын өөрчлөлт, цэргийн албан хаах насны хязгаарт хүрээд биеийн эрүүл мэндийн байдал гэсэн энэ 3 төрлийн шалтгааны улмаас цэргийн байгууллаас чөлөөлөгдсөн. Тэгэд одоо эмэгтэй хүний цэргийн албан хаах насны хязгаар нь 47 нас гэдэг юм. Тэгэхээр 47 наснаасаа өнгөрцөн 49 настай гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэд за 10-аас дээш жилтэй. Тэгэд нөгөө чөлөөлөгдөж байгаа үндэслэл маань сая миний нэрлсэн 3 үндэслэл байгаа тохиолдолд бол цэргийн тэтгэврийг хувь тэнцвэрийн тогтоолгоо авах бол эрхтэй. Аа зөвхөн энгийн байгууллагт 11 жил шинтгэл төлсөн гэсэн. Тэгэхээр одоо ингээд тогтоолгохдоо тэр энгийн 11 жил ер нь энгийн жил нь 1 жил нь 6 сар болж одоо агшиж гэсэн үг шүү дээ, тийм ээ. Бүтэн 1 жил одоо энгийн байгууллагад ажилласан, 6 сар цэргийн байгууллагад ажилласан адилхан. Тийм. Цэргийн байгууллагт 1 жил одоо алба хаасан, 1 жил 6 сар энгийн байгууллагад ажилласантай тэнцэн гэсэн. Одоо тийм хууль байдаг байхгүй цэргийн албан хаагчийн тэтгэврт хэмжээний тухай хуульд одоо тэр цэргийн албан хаагчийн шимтгэл төлсөн хугацаа юм уу эсвэл цэргийн албан хаасан хугацааг тооцоход баримтлагдаг тийм тусгаалсан зохицуулалт байгаа. Тэр энэ хүний хувьд бол яг өнөөдрийн төвшөнд одоо 49 настай 10-аас дээш ажил цэргийн байгууллагад алба хаачихсан. Гэхдээ тэр нь бол мөрдөстэйгээр цэргийн одоо цолтойгоор гэсэн үг шүү дээ. Цолтойгоор алба хаацсан тохиолдолд бол энэ хүний хувьд цэргийн тэтгэвэр тогтоохот тэр 11 жилийн ингээд
6-ийн цэргээл багчын тэтгэр тэмжийн тухай хөлийн 6 дугаар зүйлийн 6-ийн 4 гэсэн залт байдаг юм л да. Тэр зүйлдийн дагуу 11 жил нь 5 жил 5 сар бол 6 сар болж одоо нааша агшиж орж ирэх нь шүү дээ, тийм ээ. Тэгээд одоо өөрийнх нь байгаа 10 хэдэн жил дээр нь 12 дээр нь ч юм уу нэмэгдээд ингээд цэргийн тэтгэрийг бол бид нар тэр хүмүүст бол тогтоож өгөх боломжтой байгаа. А зүгээр энэ одоо би тэргийг хэрэглэхгүй ээ. Эмэгтэй хүн одоо би тэгээд 55 наснд хүрээд байт юм уу одоо тэтгэр тогтоох наснд хүрээд тэр 11 жилээрээ би тусад нь одоо энгийн тэтгэвэр тогтоолгоно гэж хүсэх юм бол тэр хүнд бас тийм ирэх бол нээлттэй л байгаа тийм. Тэгэхээр бол энэ хүнийг бол холбогдох бичигэрмтэй харьцах орон нутгийнхаа эрүүл мэндийн нийгмийн дотлын байгууллагад авчирчаад тэгээд шалгуулж үзээд зөвлөгөө авч болно. Тэгэхээр цэргийн энэ албан хаагчтай нийгмийн даатгалтай холбоотой бас ямар яг өөрчлөлтүүд орсон болоод бас үзэгч маань ийм тодорхой ойлголт авч асууж байгаа юм байна. Тийм. Тэгэхээр цэргийн албан хаагчийн тэтгэвэр хэмжээний тухай хуульд маань бас нэлийн хэдэн төрлийн өөрчлөлтүүд орсон л тоо. За тэгээд тэрэн дээр сая одоо хамгийн гол юм бол энэ цэргийн албан хаагчийн иргэний байгууллагатай ажилласан 1 жилийг одоо 6 сар цэргийн байгууллагатай ажилласнаар тооцч тэгээд тэр одоо тэр хүний хувьд одоо жишээлбэл сая энэ даатгалагчийн хувьд гэхэд 11 жил энгийн жилтэй 12 жил цэргийн жилтэй байт тийм ээ. Тэгэхээр цэргийн энгийн 11 жил нь одоо 5 жил 6 сар болж хөрвөөд тэгээд цэргийнхээ 12 жил дээр нэмэхээр одоо юу ч гэдгийг 17 жил 6 сарч болд юм уу. Тэгээд цэргийн тэтгэврээ тогтоолгож болдог энэ хуулийн заалт маань бас ингээ орж ирсэн байж байгаа. Мөн одоо цэргийн албан хаагч одоо хоёр тэжигч нь хоёулаа нас урчих юм бол одоо хуучин одоо цэргийн албан хаагч хүний ар гэрт одоо нэг тэр хүн одоо бурхан болоод ар гэрт нэг тэжигч алдсан хөтөлбөрийн чадваргүй иргэн байхад тэрэнд одоо эцгийн хүн ч юм уу эхийн хүн ч юм уу цалингаар тэтгэвэр тогтоодог. А дараагаар нь нөгөөх нь бас дахиад ингээл бурхан болчих юм бол тэр хоёр хүний цалингийн нийлүүлж хагаад тэтгэврийг нь тогтоодог ийм шин тогтнол заалт бол бас орж ирсэн байж байгаа. За дээрэс нь цэргийн албан хаагч одоо ер нь бол энэ цэргийн албан хаагчийн тэтгэвэр хэмжээний тухай хуулиар цэргийн албаа хааж авах хугацаанда буюу одоо яг мөрдөстэйгээр цэргийн байгууллагатай ажиллаж байсан тохиолдолд нас барах үед юм уу тахирцтуу болсон тохиолдолд цэргийн тэтгэвэр тогтоодог л доо цэргийн тахирцтуугийн тэтгэвэр цэргийн тэжээгч алдсан тэтгэврийг тогтоодог. Тэгэхээр ийм хүмүүс магадгүй цэргийн байгууллагаас халагдчихад цэргийн байгууллагаас гарчаад нэг жил гэдэг юм уу нэг сарын дараа тахирцтуу болох ч юм уу нэг сар жилийн дараа одоо насурсан тохиолдолд тэр хүмүүсийн ар гэрт тэжээгч алдсан тэтгэвэр тогтохгүй байх одоо тахирцтуу болсон тохиолдолд тэр хүнд тахирцтуугийн тэтгэвэр тогтохгүй байх тийм нөхцөл бол урд нь байсан. Яа тэгэхээр хоёр үр хөлтэй гэж хэлсэн тийм ээ. Нэг нь бол нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэртгэмжийн тухай хууль, нөгөөх нь цэргийн албан хаагчийн тэтгэвэртгэмжийн тухай хуулийн хоёр үр хөлтэй. Хоёр үр санхүүжилттэй. Шал хоёр үрийн байхгүй. Тэгэхээр тийм учраас бас тийм хүмүүсийн эрх ашиг хохироод бас ийм хуучин цэргийн байгуулалтад алба хаажсэн хүмүүсийн хувьд энгийн хуулийн дагуу тэтгэвэр тогтох гэхээр тэр тэтгэвэртгэмжийн тогтохгүй байх тохиолдол байсан. Тэр сая энэ цэргийн албан хаагчийн тэтгэвэртгэмжийн тухай хууль дээр энийг бас шинээр зохицуулж өгсөн байгаа. Тэр хүмүүсийн одоо тэр цэргийн байгууллагад алба хааж байхдаа авчирсан цалин хөлснөөс нь тухайн үед одоо энгийн байгууллагад шимтгэл төлжсэн бол хэчнээн дөрөвний юу шимтгэл төлөх ёстой байсан. Тэрийг нэг удаа одоо улсын төсөөс тэр хүний өмнөөс нөхөж нийгмийн даатгалын санд төлж өгснөөр тэр хүний одоо цэргийн байгууллагад ажилласан хугацаа нь энгийн байгууллага руу хөрвөөд тэгээ энгийн хуулийн дагуу тэтгэвэр тогтох. Гэх мэтчлэнгийн юм бас тухайн иргэндээ цэргийн албан хаагчтай за тэр тэтгэвэр тэмж авагчтай бас хэрэгцээтэй ийм заалтууд бол энэ зэрэг албан хаагчийн тэтгэвэр тэмжийн тухай хуульд орсон ба. За дараагийн үзэгч асуултыг хүлээ авъя. За сайн байна уу та? За. Байна ээ таныг сонсож байна та. Ямар асуулт та? Тийм ээ. Одоо нэг өмнө 54 настай. 54 настай. Тэгээд миний жоо ажилтны 30 жил болсон. Одоо би түүх гац болохгүй асуулт гэсэн. За баярлалаа. Таны асуултыг хүлээн авлаа. За. За бас энэ дөрөвчэй асуултан дээр бол хариулт нь өгөгдсөн. Гэхдээ би дахиад хэле. А ер нь бол одоо энэ манай нийгмийн даатгалын тухай хууль одоо шинчилсэн найруулга ерөнхий хууль маань бол одоо улсын хурлын бас бол байнгын хороогоор одоо ороод нэгдсэн чуулганд бол одоо хилцэгдэхээр ингээд дэмжигдсэн байж байгаа. Тэгэхээр энэ хуулийн төсөл дээр бол тэр 30 жил эмхтэй 30 жил
эрэгтэй 35 жилтэй бол одоо нас оролцохгүйгээр юм тэтгэвэр тогтооно гэсэн тэр заалт тэтгэвэр тогтоож болно гэсэн тэр хуулийн заалт бол энэ төсөл хэлбрээрээ бол байгаа. Яг өнөөдрийн байдлаар бол манай албан ёсоор хуулийн дээр орж батлагдаагүй байгаа шүү дээ. Зүгээр намрын чуулганаар бол одоо энэ манай энэ хууль бол орно. Тэгэхэд бол энэтэй холбоотой энэ заалт бол шинээр бол одоо орж батлагдах байхаа гэж бодож байна. Зүгээр 54 настай даатгуулагчийн хувьд бол одоо ирэх 2018 онд 55 нас хүрэх гэж байна тийм үү? 55 нас хүрэхэд бол энэ хүн одоо магадгүй одоо энэ оны 2 сард 55 нас хүрэхээр байх юм бол энэ хүний одоо нөгөө тэтгэвэр тогтоох хугацаа маань 6 сараас хойшлол. Тэгэл одоо 55 нас 6 сартаа энэ хүн бол тэтгэврээ тогтоох боломжтой л гэсэн үг л дээ. Тэгэхээр саяны үзэгч манаас өөрийнхөө ерөөс асуулт нь хариултаа авч чадсан байх гэж бодож байна. Тэгэхээр нэвтрүүлэг манаас шууд үргэлжилж байгаа учраас үзэгчт маань 1919 тгээс хүссэн холбогдоод мэдээлэл зөвлөгөөг авах боломжтой байгаа. За дараагийн нэг бас иргэдийн маань бас сонирхоод байгаа асуудал бол энэ нөгөө нийгмийн даатгалын шинтгэлийг нөхөн төлөх юм боломж байна уу, тийм ээ? Хизээнээс юм нөхөн төлөх боломж нь нээгдэх юм бэ гэдэг асуултууд байна л да. За тийм. Тэгэхээр энэ 2010 одоо 6 оны сүүлээр 17 оны эхээр батлагдсан хууль байгаа. Тэгээд энэ дээр бол малчин хуурай хөдөлмөрчлөгч малчин бас нэг ойлголт тийм ээ. Хуурай хөдөлмөрчлөгч гэхэр бас малчин хуурай хөдөлмөрчлөгчийн нийгмийн даатгалын шинтгэлийг болоод нэг удаа нөхөнтлөх тийм зохицуулттай хууль бол батлагдсан байгаа. Тэгээ энэ маань өөрө 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж бол хэрэгжиж одоо бид эрүүл мэндийн нийгмийн даатгалын байгууллага бол одоо иргэдийг бүртгэх, иргэдээс хүсэлт хүлээн авах, нийгмийн даатгалын шинтгэлийг нөхөнтлүүлэх энэ ажиллагааг бол 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж бол шинээр хийх баха. Тэгээд энэтэй холбоотойгоор мөн одоо ялгаа байхгүй хуучин бас ажилласан жил тэтгэврийн даатгалын шинтгэл нөхөн тооцох тухай хуулийг батлагдчих үед мөн л одоо энийг яаж төлөвлөх юм, энэ нь бол журамлагдсан журам бас дээд байгууллагуудаас бас ирж ирсэн. Тэгэхээр бол энэтэй холбоотой журам бол бас тодорхой журам гарч энэний дагуу бол бид нар ажиллана гэж ойлгож байгаа. Тэгээ одоогийн байдлаар бол энэтэй холбоотой журам нь бол гараагүй. Гэхдээ ер нь бол тухай тухайн онуудад мөрдөж байсан хөдөлмөрийн үсний доод хэмжээний 12 тухайн жилийн нийгмийн даатгалын шинтгэл одоо тухайн сарын нийгмийн даатгалын шинтгэлийг буюу тэтгэврийн даатгалын шинтгэлийг нөхөн төлүүлэх ийм утга агуулгатай хууль бол байгаа. Тэгэхээр энэ хүн нөхөн төл одоо нийгмийн даатгал төлөх юм харилцаа маань бас өмнө нь энэ хэрэгжиж байсан юм болов бас бидэнтэй холбогдсон үзэгч маань бол өмнө нь энэ тал дээр бас өмнө нь бас нэг ийм арга хэмжээ болоод за тэрэн дээр бүртгүүлсэн боловч мөнгөө одоо тушаасан боловч бас амжилттай болоогүй гэсэн нэг тийм мэдээлэлтэй холбогдож байсан. Тэгэхээр энэ хууль маань энэ малчин хоёр хөдөлмөр хэрэгжилтийн нийгмийн даатгалын шинтгэлийг нэг удаа нөхөнтлөх тухай тэр энэ холбогдлолттой хууль маань өөрөө тэр ажилласан жил тэтгэврийн даатгалын шинтгэл нөхөн тооцох тухай хуулиас ондоо хууль. За тэр ажилласан жил тэтгэврийн даатгалын шинтгэлийг нөхөн тооцох тухай хууль гэдэг энэ хуулийн хууль маань өөрө 2012 онд Монгол Улсын их хурлаас батлагдаад 13 оноос эхэлж манад бол хэрэгжиж эхэлсэн байж байгаа. За тэгээд энэний дагуу бол Монгол Улсад өнөөдөр 600 гаруй мянган иргэн одоо 1990-с 2000 оны хоорондох энэ ч одоо 1990 он нороод 2000 он норч хор 11 жил болчтой байхгүй. Тэгэхээр энэ 11 жилийн хугацааны энэ тэтгэврийн даатгалын шинтгэлийг нөхөн төлсөн энэ ажиллагаа бол хийгдээд өнөөдөр Монгол Улсад дуусчихсан. Зүгээр одоо энэ малчин хуурай хөдөлмөрчлөгчийн нийгмийн даатгалын шинтгэлийг нөхөн төлөх тухай хууль маань өөрөө 1995 оноос одоо 2016 оны хүртэлх хугацааны нийгмийн даатгалын шинтгэлийг л нэг удаа төлөхөөр тэтгэврийн даатгалын санд ирний удаа тэтгэврийн даатгалын шинтгэл төлөх тийм агуулгатай хууль байгаа. Тэгээ энэ дээр бол одоо тооцоол за дээрээс нь дүрм журмын харилцаа нь бол одоо мөн одоо бодлого боловсруулах одоо манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр бол хийгдэж байгаа. Тэгээд энэ дээр бол энэ хуулийг бол 18 оны 1 сарын 1-ний өдрөөс эхэлж хэрэгжиж эхлэх учраас тэр үед бол одоо бид эрүүл мэндийн нийгмийн даатгалын байгууллага болон одоо манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас энэтэй холбоотой мэдээлэл сурталчилгааг бол иргэдрүүч хэлсэн мэдээлэл сурталчилгааг бол хийх баха гэж бодсон. Тэгэхээр энэ жилийн хувьд бол малчин хуваараа одоо даатгал төлөгчдээ мас тоо хэмжээ бас өссөн, нийгмийн даатгалын сандас оролдог мөнгөн хэмжээ бас өссөн гэдэг жисэн. Тэгэхээр бол энэ одоо 2016 оны намар бол малчдын тэтгэвэр гарах насыг бас наашлууллаа гэсэн юм мэдээлэл өгсөн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ 2018 оны 1 сарын 1-ээс эхлээд одоо бол 6 сараар бол тэтгэврийн нас маань нэмэгдэх гээд байгаа. Энэ хоёр хоорондоо яаж уялдаж цогцох юм болоо? Тэгэхээр бол энэ бас л өөрө хоёр өөр тусдаа л хууль байгаа л да. Тэгээд за нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврт хэмжээнд тухай хуульд маань за малчиттай холбоотой бас нэлийн эдийн төрлийн заалтууд бас шинээр орж ирсэн. За зэр нь болохоор
малчтын одоо хэрв малчнаар тухайн одоо тухайн даатгуулагч маань нийтдээ 20-оос доошгүй жил тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн. Түүнээс 15-аас доошгүй жил нь малчнаар одоо шимтгэл төлсөн байх юм бол тэтгэвэр тогтоодог насын 5-5 жилээр наашлуулад одоо эрэгтэй хүнийг 55 настай, эмэгтэй хүнийг одоо 50 настай тэтгэврийн тогтоохоор ингэж бол одоо нийгмийн дадлын сангаас болох тэтгэврийн хэмжээнд тухай хувьд маань ингэж нэмэлт өөрчлөлт орсон байгаа. Энэ маань өөрө 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс л бас хэрэгжих ёстой. За мөн одоо малчнаар нийгмийн дадлын шимтгэл төлсөн 1 жилийг 1 жил 6 сараар одоо өсгөн тооцох тухай тийм хуулийн залт бас л одоо манай энэ хуулийн дээр маань бас ороод ирсэн. Тэгэхээр бол одоо мэдээж бид нар энэ хэрэгжүүлэгч агентлаг учраас бас одоо дээрээс чиглэл заавраа авдаг, тэр бодлого үйлсруулах яамнаас чиглэл заавраа авч байгаа. За энэ хуйлуудыг одоо бүгдээрээ 18 оны 1 сарын 1-ээс хэрэгжих ёстой учраас ямар ч үс эднэрийг бол одоо хэрэгжүүлэл явуулах ёстой болж байгаа. А тухайн одоо тогтоол шийдвэр дээр юу гэж заасан тэр дагуулалт. Тэр дагуулалт биелүүлэх ёстой. Тийм тэгэхээр бол манайх бол дэдсэн газар хэрэгжүүлэгч агентлаг гэж одоо хэлэлээдэг тийм. Тэгээд тийм учраас бид одоо гараад ирсэн хууль дүрм журмыг бол бас ёсчлэн биелүүлэх ёстой. Тийм учраас 18 оны 1-р сарын 1-ээс эхлээл одоо энэ хуйлуудаа бүгдээр ингээд нийлүүлэлтэйгэл хэрэгжүүлэл явах хэрэгтэй. За тэгэхээр нэвтрүүлэг маань бас өндөрлөгт өгч байгаа учраас сүүлийнхаа үзэгчийн асуултанд бас хариулъя гэж бодож байна. За сайн байна уу та? Шууд нэвтрүүлэг утсанд холбогдлоо. Байна уу? Байна, байна. Та шууд. За үзэгчт маань бас нэвтрүүлэг бас өндөрлөгт өгч байгаа учраас нэг үзэгчийн хамаас асуултанд хариулаад бас нэвтрүүлгээ өндөрлүүлэе гэж бодож байна. Та бүхэн манаас 1919-тгээс хүсэлтсэн холбогдвол та бүгдийн асуулт нас яг одоо хариулах боломжтой байна. За, сайн байна уу та? За, танд энэ өдрийн мэндийг хүргэе. Та шууд нэвтрүүлэгт холбогдсон байна. За, танд ямар асуулт байна? Одоо 50 настай. За баярлалаа таны асуултыг хүлээн авлаа. За тэгэхээр ер нь бол одоо нийгмийн дадлын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд тэтгэвэр тогтоогдох боголцлыг л зааж өгдөг. Тэр даатгуулагч тэр иргэн маань өөрөө хүсэх юм бол тэр одоо эрхээ эдэлж болно. Өөрөө хүсээгүй тохиолдолд бол энийг одоо за та одоо хөдөлмөрийн нөхцөлд одоо энэ хүний хувьд бол хортой нөхцөл гэж юм л да. Тэгэхээр хортой нөхцөл гэдэг маань нийтдээ 20-оос доошгүй жил одоо тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн. Түүнээс эмэгтэй хүн учраас 7 жил 6 сараас доошгүй хугацааны хөдөлмөрийн дээр хортой нөхцөлдөө. Хэрв хүнд нөхцөлд байх юм бол одоо 10 жилээс доошгүй хугацаагийн яг тэр хөдөлмөрийн хүнд нөхцөлтэй ажилласан тохиолдолд хортой нөхцөлд ажилласан хүн бол 45 нас хүрээд хүнд нөхцөлд ажилласан иргэн байх юм бол одоо 50 наснд хүрээд өөрөө хүсэх юм бол энэ тэтгэврийг бол тогтоол гаах юм эрхтэй байдаг. Тэрнээс өөрөө хүсээгүй тохиолдолд одоо тухайн ажил болгогч нь ч юм уу ямар нэгэн байгууллагаас шахата одоо заавал тэтгэвртэй гараад таны тэтгэвэр чинь нас болцсон байна гэдэг бол энэ өөрөө цаана хууль зөрчсөн үйлдэл. Тэрнээс шинийг бол та заавал гараарай гэсэн үг шин ингээ гарах юм бол та гарах гээд эрхээ идэлүүл танд эрх чинь боломж чинь байна шүү л гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр бол одоо энэ тэтгэврийн нас нэмэгдүүлсэнтэй холбоотой энэ залттай уялдаатай мөн одоо энэ мөн одоо 50 настай гарах байсан хүмүүс бас 50 нас 6 сар гээл яг л нөгөө 6 сараараа яг л үндсэн тэтгэвэр одоо одоо адилхан нэмэгдээд явна л гэсэн үг байгаа. Тэгэхээр таны хувьд бол цаашдаа одоо үргэлжлүүлээд ажиллая гэж байгаа бол таны хувьд бол эрх чинь нээлттэй байгаа. Тэгэхээр одоо энэ тэтгэврт гарах нас гэдэг бол яг тухайн одоо иргэнд бол тэтгэвртэ гарах нь эрхэн нээгдсэн байна гэсэн үг болохоос ш одоо усад одоо хөдөлмөрлөх одоо тэр нас чинь болчлоо гэсэн одоо байгуулгын ч юм уу аль нэг тийм одоо хязгаар заасан одоо таа бол биш юм байна гэдэг үзэгчдээ манаас мэдээллийг авсан байх гэж бодож байна. За тэгэхээр эх холбоо олон нийтийн цаг нэвтрүүлгийн манаас өнөөдрийн дугаар өндөрлөж байна. Тэгэхээр үзэгч та бүхэндээс төрийн үйлчлэгээ одоо бусад одоо мэдээлэл зөвлөгөөнүүдийг одоо эх холбоо олон нийтийн цаг нэвтрүүлгээр яг одоо альбиныхын хүнээс тодруулж мэдээлэл зөвлөгөөнүүдийг хүргэдэг. Тэгэхээр бид хүмүүс нийгмийн даатгалын ерхий газартай хамтарч үзэгч та бүхэндээс мэдээлэл зөвлөгөөг өглөө. Тэгэхээр өнөөдрийн бас үзэгч та бүхэн мэдээлэл зөвлөгөө өгсөн хүнээ дахин танилцуулъя. За нийгмийн даатгалын ерхий
газрын бодлогын хэрэгжил судалгааны газрын ахлах мэрэгжилтэнд лавд орж эгч манаас үзэгч та бүхэн мэдээлэл зөвлөгөө өгсөн байгаа. Тэгэхээр бидний урилгыг хүлээн аваад үзэгчт манаас зөвлөгөө мэдээллүүдийг зам мөн одоо нийгмийн даатгалтай холбоотой үйлчилгээнийг бас тайлбарлаж өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Амжилтсэн. За тэгэхээр нэвтрүүлэг маань өндөрлж байна. Дараагийн дугаар боёо үзэгч та бүхэн маань одоо лав гаргийн 17 цаг 30 минутаас ирэх холбоо олон нийтийн цаг нэвтрүүлэгтэй уулзтлаа. Баяр та үзэгчтэй.